Эрхэм хүндэт үзэгч та бүхэндээ цөөр хэмээх төмөр өхөр жилийн сар шинийн мэндийг өргөн дэвшүүлье. Өндөрхан телевизээс эрхлэн бэлтгэдэг Буян Цэргийн Эзэд нэвтрүүлгийн ээлжид нэгэн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн дугаарын эрхэм хүндэтэй зочдоор Хинтийн аймгийн Баян Удаг сумын Малчин өрхөө, Мишагийн Эрдэн цолмон, Мөн Гэргийн Очирбатын Ундрах гэхийн эрхэм хүндэтэй хүмүүсийн өргөө цахан хамраас энэ удаагийн дугаар маань эхлэхэд бэлэн болсон байна. Та бүхэндээ сар шинийн мэндийг өргөн дэвшүүлье. Тарган тавтай сайхан өвжсгэж байна уу? Сайхан өвж байна. За, сайхан өвжж байна. Дуудах нэрийг эцэг их дуурсах алдрыг өөрөө гэдэг шүү дээ. Тэгэхээр мэдээж яриг таны тухай ярих, таны эцэгхийн тухай ярих зайшгүй хэрэгтэй. Тэгэхээр эцэгхийнхээ тухай танилцуулахгүй юу? Ер нь хүүхэд авахын нас тань хаана өнгөрөв? Эцэгхээс хідүүлээ. Бид эцэгхээс зургуулаа. Тэгээд манай аав Миша гэж хүн байсан. Гурлын үйлдвэрт насаар л ажилласан та. Тэгээ 30 хэдэн 35 6 жил ажиллаж байв. Ээж маань болохоор сүүний үйлдвэрт ажилладаг байсан. Жамингийн дач зүггээд. Тэг. За би бол хүүхэд нас бол аймгийн төвд өнгөрсөн. Тэг гурлын үйлдвэрийн урд талд айлууд байхад одоо тэнд л миний бага нас өнгөрсөн. Тэгээд 8 дугаар ангиа төгсөөд юуны Оросын холбооны улсын техник мэрэгжлийн сургууль төгссөн. Цахилгаан байхын агнуучны мэрэгжилтэй. Тэгээд 89 онд төгсөж ирээд 91 онд цэрэгт яваад одоо тэгээд 91 оноос хойш л одоо мал аж ахуйн салбарт л зүтгэж байна да одоо. Тий. Одоо тэгээд тэрнийхөө хүчинд одоо нийлээх алдар нь хүртлээ. Тий. Тэгэхээр одоо хүүхэд авах насны тухай мэдээж ярьж ярилаа. Мэдээж хэрэг хүүхэд авах наснд бас сайхан олон сайхан найз нөхдүүд байсан тийм ээ. Олон сайхан тоглож үзсэн найз нөхдүүд байсан л баг. Байлгүй яах. Одоо энэ онцгой байдлын дараа Эрдэнэбат аймгийн орлогчдоор жогсомжоо өдрөд биднээс одоо нэг байранд тоглож үзсэн хүмүүс. Тэгэхээр Гэргийтийн анх хэд онд танилцж байв тийм ээ? Анх бас танилцж байсан эргэн дурсвал. Би 1997 онд хантайгаа танилцсан. Тэгэхээр таны тухайд мэдээж хэрэг одоо Оросын холбооны улсад сургууль сурсан тийм ээ? Одоо тийм хүн шүү дээ. Тэгэхээр мэрэгчлэрээ мэдээж хэрэг ажилласан байх. Бас яагаад энэ мал аж ахуйн салбар руу ер нь бас орох болов? Тий, энэ юу яхад мэрэгчлэр одоо би яг шинэхэн төгсөж ирсэн боловсон хүн байла. Тэгчин юу ажил бол олдохгүй нэг зах зээлийн нэгэн болцсон. Тэгээд Голмар мал аж ахуйн салбарт аав ээж маач хэдэн малтай байдаг гэсэн. Тэгээд мал аж ахуйн салбарт л орсон л да. Тэгээд Хинтийн аймгийн гурлын үйлдвэрт гурлын үйлдвэр гэж байхад одоо гурлын үйлдвэрт л малчнаар ороод тэгээд тэрнээс хойш 91 оноос одоо өдий хүртэл одоо мал маллаад явж байна. Тэгэхээр одоо малын буян хишиг бол одоо сайхан. Тэгэхээр өнөөдөр сайхан өнөр өтгөл олголаа болсон байна. Гурван сайхан хүүтэй анх бас өрх тусгаарлаа тустай гарч байгаа одоо гэж нэн тооны толгой малтай бас тустай гарч байна. Өнөөдөр бас хэдийн ирээний амжилтанд тусгаа. Нэг 4-500-д толгой малтал тусдаа гарч ирсэн да. Тий. Тэгээд л энийг одоо тэгээд өсгөж бөөчилж яаж бол одоо өдий зэрэгтэл хүрээд ийж байна. Тэгэхээр эцэгхээс одоо зургуулаа гэсэн тийм ээ. Тэгэхээр босод одоо ах дүү нар маань одоо бас юу хийж амьдэрдэг вэ? Хэдэн бас энэ мал аж ахуйн салбарт ажиллаж байна. Манай хоёр ах мал аж ахуйн салбарт нэг их чих маань энэ баруун дор жаална эдэн малтайгаа байдгийг. Тэгэхээр өнөө жилийн бас өвөлжит бас их хэр байна. Ер нь одоо жил жилийн бас өвөлжит бас янз бүр байдаг. Энэ жил бас цасууд бас зарим газар нэлээдгүй орлоо. Тэгэхээр өвөлжит тавир байна. Ер нь мал ахын бас дарга тавир өвөлжилтийн бэлтгэл хэрхэн хангагдсан? Энэ жилийн хувьд бол өвөлжит бол сайхан давгүй сайхан орчиж байна. Мал бол жил сайтай ч байх шиг байна. Тэгээд юу хотрын ад бол орж ирээд л ер нь жоохон юу ячлаа. Тэрнээс бол айхтар бичээр талхалчлаа. Тэрнээс бол айхтар юу яхаар манахны малдаа бол давгүй болчихор бас юм аа болно. Тий. Ер нь таны одоо малч шөнийн одоо ингээд ажиллаж байгаа сүүлийн жилдүүд одоо энэ одоо бэлчээрийн хомсдол гэж ярьж байна тийм ээ. Бас нэг газар хүмүүс их сөрөн байх одоо төлөвтэй байна. Ер нь энэ тал дээр бас таны бодол ямар байдаг? Ер нь бас яавал зүгээр одоо энэ бэлчээрийн одоо сэргэлт гэдэг юм бол байхгүй болчихлоо шүү дээ.
харин тий одоо уул нь юу явал дээр үеэс мал ачих одоо ингэж нүүдэл отор нүүдэл сайн хийж л одоо тэгжил юу явал бичээр талхталта юу нь бол арай гайгүй байх л болов гэж бодож байгаа би бол тий нэг газар олон сар байгаад байгаа хгүй гэр мэдээж хэрэг одоо өдөө зэрэгтэй яваад одоо ижи аавын одоо бас төрөл төрөс найз нөхдөнд олон сайхан бас ач тус байгаа. Ижи аав нь ер нь бас ингээд мал аж ахуйн салбарт гарч яхад бас танд бас юу гэж бас ахиц зөвлөж байгаа. Өнөөдөр бас тэр захиасын одоо таваас биелүүлж чадсан болов уу? Аа яг уу. Аав ээж мэж яг уу 86 онд л хөтөө гарсан л да. Аа яг уу гурлын үйлдвэрт ажиллаж байгаа тэтгэвэр юунтаа гараад тэгээд хөтөө нэг азар гадуу зөв өдрхөө хонтол хөдөө гарч ирсэн. Тэгэд энэ хойд цогт өндөр өндрөр байж байгаа. Тэгэд наашгаа Баян Утга руугаа нүүж ирсэн. Тэгэд тухайн үед яг уу би оюутан цэрэг мэрэгт явж ирээд тэгэд байж байгаа л тэгэд аав ээжигээ дагаад хөдөө очих мал дээр гарсан та ер нь. Тэгэр мал аж ахуйн салбарт одоо таны одоо амжилт бүтээлийг үнэлж бас олон сайхан гавья шагналууд үлдээ хүрдэж байсан байна. Ер нь тэгэхээр амжилт бүтээлүүдээсээ дөрөвдөл одоо хэд хэдэн онд ямар ямар шагналууд явчаа. За би 2000 4 онд сумын сайн малчин болсон. 2007 онд 1000-т болсон. 2012 онд 2000-т малчин болсон. Тэгээд улаан загалмай ийм тэтгэж онцгой гişүн. Тий. За тэгэхээр бас маллахын хажуугаар мэдээж яг одоо хүнд одоо олон сайхан одоо сонирхол хобби байдаг шүү дээ. Тэгэхээр таны тухайд одоо жирэний тенсиг бас одоо сонирхож хичээлдэг гэж ярьжсэн тийм ээ. За ягаад бас энэ спортод сонирхох болтой бол? Ер нь багасаа ширээний тенс тоглоддог байсан л да. Тэгээд яг хуу зэрэгт мэрэгт юм уу ойтон гэж явж байгаад бас тэр зур жоохон завсарласан 10 20 жил энэ завсарлаа. Тэгээд сүүлийн үед энэ спортын дэдмастер Гамбат ахтайгаа цог бас нэг жоохон таарад нэг тоглоод хаяа тоглоод тэгээд явд юм аа. Энэ сайхан амжилтыг одоо бүтэхэд мэдээж ингэрэг одоо хос байгаа шиг одоо гэргийн хүний одоо үүрэг оролцоо маш их байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр гэргийнхээ явц танилцуулъя. Ер нь гэргийнхээ тухай. А манай миний хааныг Очиротын ундрах гэдэг бид хоёр 97 онд гэр бүл болоод л одоо тэгээ тавуулаа болоод л ажиллаж амьдарч байна та одоо тийм. Дархан бэр. Дархан бэр болсон манай хүн. За тэгэхээр ундрах гэх чинь тухайд мэдээж яриг бас өөрийгөө танилцуулахгүй юу? Таны бас хүүхэд ах уунаас хаана өнгөрөв эцэгээс бас 11 үйл яг тийм өнөр өдгөө сайхан гэр бүл байна. Ер нь бас ягаад юм бол зөвхөн салбарт бас одоо ажиллаж сонирхох болов. За би Сүхбаатар аймгийн Мунхан сумд төрж өссөн. Тэнд ерөнхий боловсрол 8 дугаар ангиа төгссөн тийм. Эцэгээс 11 үйл тийм ээ. Одоо хэд нэг удаа маарч байгаа бол ер нь ах дүүд нар бас юу хийж ажил амьдарч байгаа. Цэгээс 11 үлээ 5 ах маань хөдөө мал дээр байгаа. 2 ихч маань хөдөө. Одоо 97 8 онд хөдөө. Тийм 97 онд тустаа гарсан тий. Одоо ингээд хүмүүс төвд их амьдрах сонирхолтой болсон тийм ээ. Одоо хот их бараадж байна. Хотод одоо их олон сайн хөдөөний хүмүүс одоо ч ингээд ажил амьдарч байгаа. Тэрнээс гадна одоо яагаад энэ хөдөө байхын мөн хотод байхын одоо хөдөө байх илүү сайхан юу гэж бодож байна? Яагаад бас хүмүүс илүү хотыг зорих болоод байгаа? Хөдөө бол одоо сайхан таваараа. Тий, хамгийн гол нь сайхан амгалан тайван. Одоо энэ сайхан эрүүл агаар сайхан одоо хөдөөний амтэр чин дураараа, эрэх дураараа амтэр шүлээ. Одоо энэ чөлөөтэй сайхан. Тий. Одоо байдан малаа дагаа сайхан тэгээ явж яхад одоо тэгэл бид нар чин тэгэл бол малынхаа буйныг сайхан эдлээд одоо сайхан ашиг шимийн сайхан хүртээ тэгээд юу яхад одоо тэгээд тэр шиг сайхан амтрал байхгүй шүү дээ одоо ер нь тий. За тэгэхээр эмхтэн үнэ тухайд мэдээж сүү цагаатай сайхан борлуулна тийм ээ. Тэгэхээр сүү цагаатай бас ямар ямар бас бүтээгдэхүүн борлуулж байна. Ер нь одоо сүү цагаатай хэрхэн авч байна? Хэдэн үнэ сааж байна ер нь? А би нэг 30 гаруй үнэ саадаг. Тэгээд нэг 6 сараас нэг 10 сар хүртэл цагаатайгаа боловсруулаад л одоо энэ ааруул цагаан тос шартос одоо тэгэл үнэнээс юу ямар л дэ гаргадгүй бүгдийг л гаргадаг та. За сайн байна уу дасгүй хаа. Сайн байна уу. Сайн хөдлөж байна уу. Сайн хөдлөж байна уу. За тэгэхээр үзвч олондоо бас өөрийгөө танилцуулахгүй юу да. За би Жамингийн дасцуг гэдэг хамгийн том нь 11 үлээ. 11 үлээ. 11 үлээ хамгийн том л байгаа да. Тэгээ манай дүүнэрч одоо хөдөөч төвдөж байгаа. Төвдөж байгаа. Төвдөж байгаа.
тийм л энэ та. Тэгэхээр та 6 сарын хүүтэй. Одоо Эрдэнэ цолмон ах маань одоо өнөөдөр аймгийн авраг малчин өргөхийн төлөөтэй цолыг шагналж байна. Таны тухайд бас ээж хүний тухайд сэтгэлд байхгүй юу? Сайхан баярлж ил байна, сайхан баяртай л байна. Тийм. Хойш одоо цаашдаа тэгээд бүх улсуудаа урт удаан наслахсан сайхан дэл үсгийн өрөө шүү. Эрдэнэ цолмон ахын тухайд одоо хүүхэд ах насандаа юу нэмар хүүхэдтэй вэ? Юу нэг мал аж ахуйн салбарт одоо ингээд гарыг ихтэн тань таас юу гэж бодож байна? Бас ингээд орсын холбооноос бас сургууль эзэмшээд ирсэн төв юу нэг төв. Тийм ээ одоо тэгээ тэр үед ч юу нэг ажил төрөл олдохгүй тэгээд юу нэг аав нь болохоор малаатай одоо хөдөө малчин хий. Чи энэ аймагтэр ингээд яваад нэмэргүйгээ тэгээд юу нэг дагуулдаг. Би бол 61 онд л гурлын үйлдвэрт орсон хүн. Тэгээд 65 онд л хүүхдийн биеийн байдал муудаа хүүхдийн сүний газар найруулгачаар орсон. Тэгээд л тэрнтэй тэндээсээ төлгөрт орсон. Одоо 6 сарын хүүдээ бусад хүүхдүүд маань одоо аль салбарт ажиллаж хөтлмөрлж байна? Оо тийм хөтөө нэг нь аймгийн төвд яваа. Нэг хүүхд хамгийн том тэр хөтөө байна. Тэгээд ингээд дагуулдаг байж энэ. Нэг охин хөтөө байгаа. Аймаг төвөөр хооронд дуу тэр ах юм. Ээж хүний тухайд одоо хүүхдүүдтэй бас алтан сайхан сургаалаа хайрлаж байгаа. Яг хүүхэд ах наснд нь юугаа захиц өгдөг бай. Одоо ингээд энэ алтан сургаал олон харилцаасан баг тийм ээ. Оо тийм яг үү тэгээд ажилдаа ажил хийс ажиллаа сайн хийж байгаа гэдэл одоо энэ цааш цааш та сайн болохоор л гэж тэгжилсэж байсан баг та. За тэгээд бас өөрийнхөө дээр үйд нөө захир гадалтын үе байсан болохоор бид нар ч одоо ер нь байхасаа байхгүй чи энэ хэдэн жаал маань гэртээ л бүтгэн жоохос өвгөн бид хоёр бол тэр гурлын үйлдвэр дээр л лекц цугуйлан эрдээ яриа мэрэ тэл лекц тасвал сонин мэн дээр бичигдэн самбар дээр бичигдэн гэдэл ер нь хэдэн жаал чамаагүй айн хамаагүй л тэнчэл байж байсан юм шиг. Тэгэхээр тухайн үеийг бодлоо одоо мэдээж хэрэг одоо үе шал өөр болсон мэдээд айгүй амьдрах таатай нөхцөл боломж бүрдэж байна тийм ээ. Тийм. 6 хүүхдийг одоо өсгөлж өдөө зэрэгтэй хөрөхөд бас мэдээж хэрэг таны зүгээр одоо танай гэр бүлийн зүгээс хүч хөдөлмөр нэлээдг бас олсон байна. Хэзүү ч үгүй байсан байгаа бас сайхан зүй байсан байгаа. Голц үл энэ том хүм аан лээд бидний эднийг давчихсан шүү дээ. Биднэрт өвгөн битэрч одоо тэр үйлдвэр урал захир гадалтын үе байсан болохоор айхтар чангач хэсэн дөө. 85 он төдөө гурлын үйлдвэрийн мал дээр гарсан. Тэгээд л гурлын үйлдвэрийн малыг нэг нэлен болгосон дөө. 2000 энтэрийн гарна. Хойно гэхдээ 3 суур байсан. Адуу гэхдээ 1 суур адуутай байсан. Тэмээтэй байсан. Үхэр байсан. Үхэр 100 гарын 200-аад үхэртэй байсан. Тэр бүд. Тэмээтэй байлоо. Тэмээтэй. Дугард тэмээ нутсан шүү дээ. Тэгээд л тэрнээс л одоо тэгээд Батэрдэн авраг маань малын маань аваад тэгээд л дөрөвдөө талсан дөө. Тэгэхээр одоо тухайн үед одоо мал маллах арга ухаан туршлах одоо цагийн бас мал мэдэж хэрэгөөр баг. Цаг үе бас өөр болж байна тийм ээ. Оо тэр үед яг манай ээж аав ер нь дагуулт хөдөө малчин байсан. Тэгэл тэднийгээд байгаад энэ одоо маань ч тэднийгээд цог байсан. Тэгэл ер нь малд л дуртай хөдөө л ер нь гарах дуртай олсууд та байсан та. Ер нь одоо ингээд Монгол хүн мэдэж хэрэг одоо 5 шин мал хөдөө сайхан цааш байгаар дуртай. Ер нь тэгээ таны тухайд одоо мал маллахын одоо ер нь малчин хүн байхын хамгийн сайхан жаргал нь юу вэ? Одоо яг хөө тэнгэр тайвуухан байвал сайхан байна. Тэнгэр муухан байвал жоохон шамраад мууд байна. Яг цаг үеийн байдлаас сайхан байдлаас малтагаа л адилхан шүү дээ. Одоо ч бас техник технологи хөгжөөд нэг үе бод бас цагаагаар болж байгаа. Тухайн үед дээхнүүд одоо мэдээж хэрэг одоо хэрэгсэй харна, мал авахыгаа харж бас цагаагаар яшинждэг байсан баг. Тиймэрхүү бас одоо танд одоо арга туршлага ухаан байвал бас ер нь цаг үеийн байдлыг энэ жилийг харахад ямар байна? Ер нь бас яаж байна? Сүүл эрдэл 85 онд л гурлын үйлдвэрийн мал аваад л хөдөө гарснаас тэрнээс өмнө ердөө турш аймгийн төвдөр тийм эмлэгт нэг хэсэг суйлагч байсан. Тэгээс сүүх хүүхдийн сүний газар сүүнээр болох юм хэрэгжилттэй болоод тэнцээ ажиллаж байсан. За тэгэхээр одоо сайхан үр хүүхдүүдтэй хандаад нутгийн зон олон монголчуудаа хандаад сар шинийн сайхан мэдчилгээг өргөн дэвшүүлэхгүй та. За. За сар шинийн сайхан мэдчилгээ өргөн дэвшүүлээ хүүхдүүд бүх хүүхдүүд маань бүх байгаа хүн улсуудад бүгдд нь сайн сайхны хүсэн өрөвдөө. За баярлалаа. За тэгэхээр өнөөдрийн энэ сайхан өдөр бас Эрдэнэ цолмон хэрэгман их ч бас үргэлж ирсэн байгаа. Тэгэхээр үзэж чадсандаа бас өргөө танилцуулахгүй та. А намайг Жамингийн Жавзан долгор гэдэг 11 хүүхдтэй нэг 7 дахь ахын нөө би. Би одоо 16 тагаас эхлээд
хөтөө мал дээр гарсан. 8 дугаар анги төгсөөд эвлэн илгэр дээр мал дээр гарсан. Тэгээ 16-атаас эхэлж мал маллаад би одоо 50 жил болж байна да. 73 онд хүүгнтэйгөө ханилсан. Хоёр хүүхэдтэй. За тэгээд би ахыг чихэ талар жоохон ээжгүй. За манай Миша гэдэг өргөн ах, Дарцэг гэдэг маний том эгч. Энэ хоёр бол одоо насаараа гурлын үйлдвэрт ажилласан. Тэгээд хөдөө гарсан манай хоёр бол тэгээд энэ хоёр чинь 6 хүүхэдтэй. Нэгний манай хамгийн бага дүү одоо хөдөө гараад одоо өөрийнхөө хөдөлмөрөөр ингээд аймгийн сан малчин хүртэл явж байна. Миний дүү одоо миний хоёр дүүгийн хөдөлмөр хөдөө ихээ. Манай бэр үл одоо дархан бэр ундрамаа. За тэгээ манай дүү үл их сайхан цагаан эдээ хийдэг. Ундрамаа бол одоо ингээд энэ хийсэн цагаан эдээ нүдний энэ байж байна. Тэгээ манай хоёр дүү үл одоо 3-4 хүнийг малчин болгосон. Улаан загалмай тусламж өгдөг. 3-4 хүнийг айл өрхийг үл малчин болгож малжуулж гаргасан. Их хөдөлмөрч сайн хүүхдүүд байдаг аа. Тэгээ зэрэг одоо таныг одоо хүүхдээс 11 үлээ гэж юм. Тэгээд амьдралд мэдээж хэрэг басна. Сайхантай бас зовлонтой хүнд үйлдэл байсан. Сайхантай өвч зөндөө байсан. Зовлонтой өвч зөндөө байсан. 11-ээс одоо 7 л үлдээд энэ да бидэд. Тэгтээ бидэд 3-4 нь малчин байдаг аа. Тэр манай дүү бай сумын сайн малчин. Ганзэрэг гэж. Тий. Ер нь ингээ мал аж ахуйн салбарт одоо яг ингээд бас төлөвгүй ажиллахад бас юу илүү анхааруулж хүрээдэй. За энэ малал сайн малал өглөө их эрт тусах хэрэгтэй. Их ажил хийх хэрэгтэй. Өглөө эрт тусахгүй л унтаад байвал тэр мал бол эрдөө олигтой болохгүй. Тэ. Бид хоёр бол захир гадалтын үеэс эхлээд л одоо малчин байсан. Насараа малчин хийсэн. Сумын аврагч болж явлаа, депутатч болж явлаа. Өгөн бид хоёр бол одоо. Тэ. Насараа мал мал суудаа бид хоёр. Тэ. За баярлалаа. Бид тус үзэгч болно доо. Дөрөвдөөс сайхан сар шинийн энэ цагаан хуржил гарах гэж байна мэдчилгээд өшөөлгүй да. За энэ ирсэн аймгийн авраг болсон дүүдээ болон энэ дурн цугсан дүүгийн хамт олон сум захиргааны хамт олон та бүгдэд бүгдээрэнд нь үхэр жилдээ эрүүлэн сайн сайхан аж төрж амьдраарэ, ажил хөдөлмөрөө сайн хийгээрэ, урт удаа наслаарэ гэж үсэн өрөө дөө. За тэгэхээр өнөөдрийн бас энэ бэлэг дэмбрэлтэй сайхан сар шинийн баяр тохиож байгаа өнөөдөр бас найртан зор махын бас манай Баянгот сумын удирдлагууд хүрэлцэн ирсэн байна. Тэгээд үзвэл талтан дээр бас таваргаа танилцуулахгүй юу? Ер нь одоо энэ Баянгот сумд байна үйлчлэлт ер нь ямар хуваа юм? За, намайг иргэдийн төлөө Баянгот сумын иргэдийн төлөө төгсчлийн ордын дарга Ганзүр гэдэг хүн байна. За, би энэ хуучин энэ багийн цаг даргаар 10 хэдэн жил ажилласан хүн байгаа. За, манай Эрдэнэ Цолмон өнөөдөр аймгийн аварга малчин болсон тул маш их үйлстэй байна. За, манай нутгаас одоо их алдартангуй төрөн гарсан байдаг. Улсын анхны Баатар Гонгор Баатар босоо сондон авар ганхны аварга за ардын жүжигч хөдөлмөрийн атал тусан шаруугаа за данз хөдөлмөрийн баатар алдар төгөрчин данзан дэрж за жама дэрж баатар за болсон аварга малчин базар сүрэн гэсэн ийм алдар цуутангууд төрөлсөн гарсан байдаг. За үүний хойч үеийг залгамжиж одоо манай Эрдэнэ Цолмон одоо өнөөдөр аймгийн аварга малчин болж байгаад их баяртай байна. За манай Эрдэнэ Цолмонгийн руу өрөдмаараа одоо их сайн малчид байдаг. За энэ дайсахгүй бай нэгдлийн үед одоо их сайн мал малж байсан. За төвний охин завдсангүй алтан гац судан авчижсэн. За алтан уяггүй байна. Хүргэн одоо сумын сайн малчин болж байгаа. Уржин жил одоо дүү нь одоо сумын сайн малчин болж байгаа. Одоо авгайгийнхэн дүү нодин жил сумын мөнгө төмөр гээд сумын сайн болж байгаа. Ганц зэрэг маань уржин жил сумын сайн болж байгаа. Ийм өрөдмаараа ер нь нутаг орондоо нэр хүндтэй тийм малч хөдлөмөрч ус байдаг. За энэ жилийн хувьд бол үйлчлэлт юм бэлтгэдүүд одоо сайхан байна. Бас зарим газраа хүндэрсэн байна. Одоохондоо бол одоо бидний аваар төр бол одоо сайхан нутаг орон сайхан ер нь малчт маань наалгар сайхан байна да. Тэгэхээр одоо 2017 оноос хойш миний санах юм малчтын шагналыг одоо өөрөөр нь димэ гэргийтэй хамтдан шагналдаг болсон бас илүү бас онцлог болсон шүү дээ. Тий, ер нь яг манай эн гэрүүлтэйг шагнадаг болсон. Тэгээ за энэ бол бас гэрүүлэр нь одоо төр засаг хөдөлмөрийн үнэлж байгаа л асуудал та. Энэ бол бас л зөв бодлого юм жоо улсын аварга хийчихсэн аймгийн аварга манай сумч гэсэн жил одоо нодин ч гэсэн нодин уржингаас бас гэрүүлэр нь одоо бас сумын аварга шагналаа ингэж олгодог болсон. Тэгээ энэ жил манай сумаас 3 аймгийн аварга малчин сумаас 3
8 сумын сай малчин төрөн гарсан. А өндөр хэвчэн тухайд одоо мэдээж хэрэг одоо манай ч бас салбар ажиллахад одоо бүх өхөөтөр сайхан нагтай сайхан тэг сайхан байгааг бохон. Мэдээж хэрэг цаг одоо бас янз бүрийн бас байгалийн хүчин зүйлүүд олон тохиолж ирсэн баг. Шантрахгүй юу ер нь бас байв. А тий. Одоо зас шуурга бороота үйдэл жоохон шантардаг юм да. Тэгэл сайхан бол одоо тэгэл 50 тий. Малч 50 хүнч 50 тэгэл байдаг шээ. Ер нэг малын зоо тэнгэр байхад одоо нэг хавар нэг сайхан нар гараад малын зоо тэрчгэл сайхан очдаг тийм ээ. Тэр үед бол одоо хамгийн сайхан жаргалтай шүү дээ. Одоо тэгэл төл мал төлсөн, төлийн дуу цангинаад ирэхээр л тэгэл малчин хүний хамгийн сайхан жаргалтай мөчл тэр шүү дээ одоо тий. Сайхан үчээ. Ер нь одоо энэ жилийн тухайд одоо танай хотод төчнэн одоо төл хөлийг авах одоо үрдсэн тооцоо байна. Ер нь одоо төлийг одоо ерөөх ямар хого байгаар боож үлч юм уу шүү дээ. Аа энэ жил бол манайх нэг 700 гаруй хонь төлөлж 200-ад яма гişгэлнэ. Тий. Хонийг бол бид нэр ер нь тэгэл задгаал төлөлүүлчихдэг. Аа цас шуурга бороотой үед бол аавна. Тэгээ тэнгэрийн сайханд бол задгаа төлөлүүлээд л. Тий. Тэгэхээр одоо нутг нутгийн онцлог байгаа бахтай. Мэдээж баяр төс сумын тухайн энэ нутгийн өөр хөндлийн тухайн сайхан уужуу сайхан талтай болохоор мэдээж задгаа бас байвал зүгээр бах. Тий. Задгаа төлөлүүлээрэ боожс дурдан. Тэг. Энэ одоо хашаанд ингээд бас байгаад байна. Одоо залгаа төлөвлөх юм яалгаа юу гэсэн юм бэ? Таны бодлоор юу вэ? Нөгөө хаврын зөвчлөлт мэдээ төлөв эхлэхэд бас олон хүн дээр төчгдөг одоо чацаа баснаас ахлаа ажил эхэлдэг шүү. Тий. Хашаан төлөвлөлтөд бол одоо тэгэл бууцсан цээжний өвчин, чацаа галдна, нүдний өвчин одоо тийм л юу гардаг да. Бэрхшээлүүд гардаг тий. Задгаа төлөвлөх гэдэг бол тий халуудч задгаа бол ер нь манайх бол ер нь задгаа л төлөвлөлчдөг ерөөсөө тий. Тий. Ишгийг үл яг нэг 14 хоног гэртээ барина. Тэгэл задгаа төлөвлөн тээ. Гэр одоо яг таны яриаг сонсох яг сүргийн бүтцийн тухайд одоо хонь төлөхөө төлөхөр байна тийм ээ. Тэгэхээр мэдээж хэрэг одоо хонь сүргийн одоо бог малын тухайд сүргийн одоо бүтцийн төлөв байдаг тийм ээ. Цаг цагаан байгаад одоо эзлэх хой гэж байдаг. Тэгэхээр ерөөхдөө бас эзлэх хой нь боломжийн дайгуу явж байгаа юм байна. Би харлаа та. Одоо тийм ээ. Яг хаа зүгээр одоо хотод Ямаа их хохоор одоо хот хөлд хот хөлдөн тий хониул дулаан өөрө дулаан чалын халуун чамрын амтэн тий тэгээд манайх бол ер нь тий хоньо илүү төлхөө төлөлдөг тий одоо бид нар үл энэ хаврууд энэ борогн дээр төлөлүүлчээд аа тэгээд халуун болохоор задгаа авсан дээр гол дээр цаад намар 8 сарын 20-д гээд одоо тэгээ хөдөөрөөгээ араа тэгээ соргог бэлчээртэй газар тарга тэвэрэг авахын тулд тий амарчдаг та энэ дээрч. За энэ жилийн хувьд бол манай сумын хувьд бол өвлжилт бас нилээд цас ихтэй. За ер нь нутаг орны хувьд бол бас хаа сайгүй бичээрийн даац сэтэрсэн юм байгаа боловч одоо манай малчит болоо үйлчлэлтийн бэлтгэлээ нилээд сайн базаасан. Тэгээд мал сүргийн хувьд бол энэ жил нэг тоо толгоон хувьд жоохон буурсан боловч манай сумын хувьд энэ жил нэг 380 гаруй мянган толгоо мал жилийн эцсээр тоологдоод өвлжж байна. А тэр дундаа манай энэ зүүн талын баг бол 180 гаруй мянган толгоо мал өвлждөг ийм нутаг байгаа. Манайх бол мал сүргийнхаа тоогоор бол аймагтаа бол эхний 3-т ордог. А малчин өрхийн тоо бол нэг 700 гаруй малчин өрхтэй. А сумын хэмжээнд бол 3 багтай. За 1000 малчтайгаа тоогоор бид бас улстай аймагтаа тэргүүлдэг хамгийн олон 1000 малчинтай ийм хөдөлмөр чар түүнтэй сум байгаа. Тэгэт. За манай малчтын дундаас бол энэ жил улсын аварга малчинд нэг малчин тодорхойлогдоод явсан байгаа. За аймгийн аварга малчинд бол 3 малчин бол аймгийн аварга малчин өрхөөр шалгарсан байгаа. Тэрний нэг нь бол одоо манай энэ Жаргалан тоогийн малчин Мишагийн Эрдэн Золмон гэдэг эдний гэр бүл манай аймгийн аварга малчнаар шалгарсан байгаа. За мөн сумын аварга малчнаар бид сумур нутгтаа бас хэлцээд 8 малчин сумын аварга малчин өрхөөр шалгарсан иймэрхүү амжилттай явж байна. Тэгээд за тэгээд нутгийн нийт малчиддаа малчин дүмэндээ бүгдээрэнд нь а өхөр жилдээ сар шиндээ сайхан золгоод уран авартай инх мэд золгоорой гэж өрөөл өргөё. За үргэлжтэй бид өхөн аймгийн аварга малчин өрхөөр шалгасан Эрдэнэ Цолмонхын адуун зэргийд хүрэлцэн ирсэн байна. Тэгээд бас өдөж зэрэг одоо малын үйлдвэр хэсэг сайжруулахын тулд бас эрхэн ажиллаж байна. Энэ талаараас үзүүлэн даа мэдээ. За би бол одоо манай ээжийн аав нь гэж жамин гэж өгөн байсан. А тэдний хурд ой газар байсан. За тэдний угшлээ одоо бөгөө угшлээ. Атуу. А тэгээд энэ чигээ атууны атууч би тэгээд манай аав байхдаа бас энэ төшин ширээ
Тэгээс энэ Жамба гэдэг хүнээс бас нэг хүрээ атрах авчихсан. Одоо тэр бас аймагт хэдэд орцсон. Тэгээд ер нь энэ зүүн урдаас энэ мохан бүрэн энэс адуу цоглуулсан. Тэгжэл одоо адууны үржил өгчлийг сайжруулж байна да. Тэгэхээр гэрт цагаа ярьсаг өрүүлж одоо бас нэлээдгүй цагаан медалууд байсан бах. Таны аавын тухайд мэдээж яргамаар уйдаг хүн байсан гэсэн тийм ээ. Тий, манай аав нэг хүрээ азраар аймагт нилээ наадсан хүн тий. Аймаг ер нь энэ тент очиж нилээ наадчихсан хүн тий. За тэгэхээр таны тухайд тослох мацтыг ажилладаг байгаа тийм ээ. Бас нийгмийн асуудлыг шийддэг, малжуулдаг байгаа шүү дээ. Тий. А яг хөө би энэ тослох мацтай сарын төлөөхөө хувь гэдэг тохроод а тэгээд ижнийх нь нөхөр одоо өгөө тэгээд л сарган цалинг өгөө тэгээд л мал болж байгаа. Тэр мал дээр гарсанаас хойш одоо ер нь туслах мал ижнийн одоо малж болсон байна. Одоо ер нь нийт 5-6 хүний тэр малж болцсон. Малжуулаад одоо тэр үеийн малчт нь одоо энэ манай энэ дүү байна, мөнх төмөр гээд одоо энэ мөнхт болцсон аймгийн сонын сайн малчин болцсон. Авраг малчин болцсон. Тэгээд эдгэр хүмүүс л байна та. За адуу сүргийн тухайд ерөөхдөө бол ер нь за бусад одоо хонь юм аа үхэр үхрийн тал дээр юм уу ямар бодлого баримтлан ажиллаж байна. Үхрийн тал дээр бол одоо яг уу юу яавал энэ хоол нь хойч гэсэн энэ норлон батнор ус л бухавтчил бол үхрийн чанарыг л арай сайжруулдаг юм уу гэдэл бол бодод бол артрад бол 50-аад одоо тэгээд дэл явжлаа. Тэ. Хонь юм аа. Хонь юмны тухайд бол юу нэ Эрдэн цагаанаас би нэг явж нэг өдөр хоц охин олж исэн. Одоо цаашлаад ер нь малыг аль болох жоохон тоог нь баг шахахын бариад тэгээд энэ сутуулх үйлдвэрийн хоц. Анаас л нэг ганц хоёрыг чадвал олж ирж ил тавьж ил малынхаа үржил шимийг л арай дээр зүлт юм л гэж л болно бодож байна. Тэ. Тухайн үйлдвэрийн одоо хонь хоц маань ер нь ямар аа? Сутуулх үйлдвэрийн юу одоо тэр телевизээр гарч байгаа нь бол хурган 6 сартаа хурган л одоо нэг 50-60 хил татна гэж байна. А тэр чи одоо андин жингэрэл тэгж байгаа. Тэгээд тэр бол одоо юу яхад бараг л нэг 20-ны ланцаны л олтонд очих гээд байгаа. Тэгэхээр одоо малыг ер нь олон жил малж одоо жишээ нь бид нар чинь нэг хургыг чинь хурганд нь алчихгүй тэгээд төлөг хязаалан саялан болгож ижил ер нь одоо тэгээд захсэл нийлүүлж байгаа шүү дээ. Тэрний одоо тиймэрхүү сополх үйлдвэрийн хуцтай болвол 6 сар болоод малаа эргэлтэнд оруулаад баг. Тиймэрхүү л бодлож байгаа байж байна. Тэ дава талтай л байна. Тэгэхээр одоо Монголын цогцолцоод энэ бэлчээрээ бэлчээрээ мал тохиромж шүү дээ. Бэлчээрээ тохироход мал сод олон тохиромжтой л гэж л үзэж байгаа. Тэ. 2003 оноос айлгар тустай болсон. Би одоо өдөр хүртэл мал малж байна. Тэгээ хөргөө ах их хоёртой байрийн мэндэрэг ус амин сайн болж байгаа. Малтан босонд нь. Аа тэгээ би хөргөө ахаас бол хөргөө ах их хоёрыг бол яг заавар зүлгээг орно бид нар малаа малтдаг. Тэ малыг бол яг хөргөө ах их хоёрыг хийснээр нь тэгж малт ингэж малт гэдэг эдрийг ард тус юу нь хугаалт мал малтдаг. Би нодлын баян утгын сумын сайн малчин болсон. Одоо ах их хоёртой амжилт хүсэж илэрхийлэхээстэй. Аа ер нь төвд байдаг гэсэн юм. Тэгээд энэ жилээр мал маллах гэхдээ одоо энэ ахын дээр ирээд байгаа юм аа. Энэ юм дээр бас нэг сайхан байна. Ер нь одоо төвд байх одоо ингээд мал маллах хооронд ялгаа юу? Ер нь төвд байснаас хөдөө үе сайхан байна уу? Тэр үе заагаар ер нь сайхан. Малын сайхан үед явж явах сайхан байна. Одоо төвд өдөр ялангуяа өдөр зоолн төвд юмсан ажил бараг юм газрууд ажиллахгүй ажил хомс байна. Тэгэхээр төвд бол бас сайхан ажил юм байна. Тийм сайхан. Тэ. Гэр бүлээрээ. Тэ. Одоо бол ерхэд яг аль малын хариуцсан юм бэ? Яг энэ тэгэл өхөр хонь маний тэгэл ер нь тэгэл зүүн яваад л гэдэг юм да. Таны ер нь одоо цаашдын ирээдүйн ихтийн зориг. Ер нь малтай болох юмсан. Тэ. Тэ. Ер нь дээр их цахаа юрд их сайхан баярлж явж байна. Хэвчтэй амдаж бас одоо цаашдын ажил амьдрал. Энэ аяртай баярлаа. За намаг Эрдэнэ цэлмигийн буян зэрэг гэдэг. Дунд хоон. Дунд гохоны сургуулийн Минжуутайгийн 3 дугаар курсын оюутан. За тэгээд аага юм их мөнтөс салт төрсөндөөс баяр үргэ. Тас болон сүлтэй байгалтгүй гэж юу вэ? Тэгээд улсын авраг малчин болох болтгой гэсэн юулиг өргөмөр яа.
Тэгэхээр ерөөдөө бол аав ээж хоёр намайг ч өөрөө чадъя. Ингээ бодгоо бүтээе гэж байвал тэг хүссэн нэгсээ ингээ сур. Заавал ингээ хөдөө гараад малаа маллаадах шаардлага байхгүй. Гэлдэг тэгээд яг одоо ингээ нийгэм маань ч гэсэн бас жоохон өөрчлөгдчихөд шүү дээ. Миний уу юу хөдөө бас жоохон төврийн үед болсон байна. Тэгээд би юу ч гэсэн бас өөрөө хүсэж тэмүүллийн дагуу бас өөрхийн мэдлэгээр ингээд ажиж хөдөлмөлөөд үзье. Яа тэгээд яг болохгүй бол нэгээд хөдөө гараад малаа малчих гэж бодож байна. Ирж байгаа өхөр жилдээ илгээр анх хамглан төрлөө төвшин хамглан дээрүүлэх ажиглалтай. Тэгээ сансан өссөн хүн сэтгэл нь төгөлтөө гэж яваа даа. Энэ сайхан баяр төдөг хурамдаг болсон та бүхдээ батхан энэ өдрийн гадаасан мэндийг хүргье. Тэгээд дүүнэр маань бүгд байна. Дүү маань төсөөлж байна. Тэгээд аав нэг хин дэви. Араас нь дүүнэр хүүхдүүд нь тэгээд хүмүүс тэгээд залгахгүй бол чи аав зогсон шүү дээ. За. Аттоочоови хови дэ. Октони тосон сумби дэ. Аймина сонсон анби дэ. Адимна сурсон айлым бийдэ. За ирж байгаа төмөр өхөр жилдээ төрлөөрөө төвшин амглан элгээрээ энх амглан эрүүл саруул уртуудаа наслахыг хүсэн ирээё. За энэ ирж байгаа өхөр жилдээ элгээрээ энх амглан төрлөөрөө төвшин амглан сайхан хаварчиж эрүүлэн сайн сайхныг хүсэн ирээё дөө. Хитэй аймгийнхаа авраг малчтын шагналыг одоо Хитэй аймгийн Баян хотын сумын та авраг малчин Эрдэнэ Цолмонхоос хэрэглэсэн хэлж байна. За өнгөрсөн онд бол манай Хитэй аймгийн хөдөө аж ахуйн салбар, цэр зүүндээ бол аж ахуйн салбарт бол ахс төвшил гарсан юм сайхан жил болж. За аймгийн хэмжээнд одоо 38 удаа аймгийн авраг малчин шалгарсан байгаа. Аймгийн авраг малчнаар шалгарсан Мишоо өвхтэй Эрдэнэ Цолмон, Гэргий, Очирбатаа өвхтэй Ундрах Танд за авраг малчны тэмдэг шагналыг гартуулъя. За манай Хинтэй аймаг бол бас улсад анх удаага малчны хөдөлмөр, малчин хүний хөдөлмөр гэдэг бол одоо ганц хүний хөш, энэ гэр бүлийн одоо хөдөлмөр юм аа. Тэм учраас энэ авраг малчны шагналыг ганц одоо өрхийн тэргүүнд биш гэрийн одоо эзэгтэд одоо бас цуг гардуулж өгдөг юм сайхан уламжлалтай болсон. Энэ бол одоо манай аймагаас улбаж бусад одоо аймагуудад бас үлгэр жишээ болцгоо. Энэ бол бас шудраг зарчим байхаа гэж хэлж бас бодож байгаа. За ингээд сайн сайхныг хүсье танд одоо. За баяр үргэлээ танд. За. За мэмэн нааш. А ундрах. За. А танд баяр хүргэе. А. За сайн байна. А сайн байна. Сайн сайн байна. За. За амгийн аварга. Амар намхын хэсэг. Туужаа. Цайшс туудга, цайшс туу. Жаргалан төвгийн малчин Эрдэнэ Цолмон танд эх орныхоо Элгэр сайхан нутагт ариун ашиг ашигт мал сүргээ өсгөн үржүүлж ашиг шимийг нэмэгдүүлэн орон нутгийнхаа хөгжил төвшөлд үнэтэй хувь нэмэр оруулан жилийн дөрвөн улирал дууггүй хөдөлмөрлөн ажиллаж 17 дугаар жирний хотод төгс хэмээх төмөр холгомжийн аймгийн авраг малчин өрх болсонд баяр хүргэж танд болон танай гэр бүлийнхэнд
эрүүл мэндийн сайн сайхан бүхний хүсэн мөрөөч хүндэтгэл хадгалуулав. Эрдэнэ цүргийг тань малын дэнгэр тэтгэж эзэн даа бүгдийг төрийн сүлгээгэ. Баян утга сумын засаг дарга. За би 1991 оноос хойш мал маллаж байна та. А тэгээд миний малын онцлог болох юм бол би адуу гэх юм бол одоо гал шарын бөгөө хөшлийн адуу. Манай ээжийн эцэг тал бол мор үйдэг өвгөн байсан Жамин гээд а тэдний адууны хөшлтэй. А тэгээд өхөр сүрэг болох юм бол одоо Батнорвын Хацагийн цагаан толгойд Темирхүү хөшлийн ухагийн тратчил өхөр сүрэг адуу сүрэгтэй тавьж байна. Хуц одоо Эрдэнэ цагааны илүү ноглоомтой хуцаар мал сүргээ сэлбэж байгаа. За би одоо хоёр малчинтай байж байна. А ер нь урд жилүүд нь малчинтай байсан. А одоо төрүү талаас нь бол одоо манай авгаан төв мөнх төмөр гээд одоо 1000 малчин болсон. Өнгөрсөн жил аим сумын сайн малчин боллоо. А тэгээд ер нь нэг 78 айлыг бол малч уссан. Шагин ловод сэтгэл өндөр байна. А тэгээд малчтай хамтж хэлэхэд одоо хүн ер нь хичнээнээ хөдөлмөрлөнө, төдий чинэл үр шимээ хүртдгийн шүл гэж хэлээ та. За манай 2004 онд сумын сайн малчин, 2007 онд 1000 малчин, 2012 онд 2000 болсон. За тэгээд одоо аймгийн аврах малчин хэмээх эрхэм цолыг авлаа. Мал аж ахуйн салбар дээр одоо 20 жил ажиллаж байна. Тий. За энэ эрхэм хүндтэй шагналыг авсандаа туйлын их баяртай байна. За нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгчид та бүхэндээ баярлалаа. За гарч байгаа зөвөр хэмээх төмөр өхөр жилдээ монголчууд та бүхэн минь эрүүлэн аз жаргалаар дүүрэн байхын үзэл төрөлийг өргөн дэвшүүлээд энэ удаагийн нэвтрүүлгээ шаргаая.